Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ төрөөс мөнгөний бодлогын талаар 2021 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг 2020 оны 10 дугаар сарын 29-ний өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар хийж төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Тус байнгын хороо төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай асуудлыг 2020 оны 11 дугаар сарын 4-ний өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Нэгдсэн хурлаанаар тогтоолын төслийн анхны хэлэлцүүлэг явуулах үед Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ын 2-ын 1 дэх заалтад заасны дагуу хурлаан даргалагчаас төслийн зарим зүйл заалтыг гүйцэн боловсруулах чиглэл өгч санал хураалгаагүй үлдээсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолыг ажлын хэсэг тогтоолын төслийн 2 дахь хэсэгт цар тахлаас үүдсэн эдийн засгийн хүндрэлийн үед импортыг орлох, экспортыг төрөлжүүлэх, хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, эдийн засгийг идэвхжүүлэхэд чиглэсэн мөнгө, санхүү, төсвийн бодлого хэрэгжүүлэх гэсэн заалт шинээр нэмэх гэж өөрчлөх санал боловсруулсныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Байнгын хорооны хурлааны эцсийн хэлэлцүүлгийн үеэр дэмжигдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёол болон тогтоолын төслийн эцсийн хөлбөрийн төслийг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрөөс мөнгөний бодлогын талаар 2021 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.